Амралтын өдрийн мэнд ТV-ийн үзэл шинэ дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Бид энэ удаагийнхаа дугаарыг Монголын уран зургийн галереагаас бэлгэн та бүхэндээ хүргэж байна. Алиа мүзэ бүхэн өөрийн гэсэн сан хүмүүртэй байдагчлан ТV-ийн мүзэч бас нэвтрүүлгийнхээ сан хүмүүргийг арвижуулан үзэгч та бүхэндээ аль болох олон талын танин мэдхүү мэдээллийг хүргэхийг зорж байгаамаа. Тиймээс бид энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ зураач үе ядан сүрэнгийн өвөн хурч бүтээлийн талаар танилцуулахар боллоо. Өвөн хурч бүтээлийн тухайд гадаад дотоодын урлаг судлаачид үзэгчд хараад таньж мэддэг ч гэсэн тухайн зургийг зурсан зураач мөн ямар түүхийг агуулж байдаг утга агуулах өөр бус сонирхолтой баримтыг төдийлөн сайн мэддэггүй. Хэрвээ та энэхүү бүтээлийн тухай мэдхийг хүсвэл Суга битгий солиорой. Нэвтрүүлгийг маань үнэн суугаа эрхэм та дурслах урлагийн талаар тодорхой ойлголтгүй уран зураг сонирхтгүй ч болж болох юм. Гэсэн ч та манай нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. Учир нь бид сонгон авсан бүтээлээ та бүхэндээ нэг бүрчлэн, наривчлан танилцуулах болно. Нэг зурганд ямар их утга агуулга, мөн сонирхолтой түүх оршиж байдаг талаар та манай нэвтрүүлгээс үзэх боломжтой. Бидний өнөөдрийн танд танилцуулах өвөн хурч бүтээл маань дүрслэх урлагийн нэгэн төрөл болох Монгол зургийн төрөлд хамаардаг. Тэгэхээр юуны өмнө та бүхэндээ Монгол зураг гэж юу болох талаар танилцуулъя. Монгол зураг нь Монгол үндэстнүүдийн дүрслэх урлагийн уламжлалыг өөртөө агуулсан Монгол турхтны язгуур сэтгэлгээ, нүүдэлчин арт түмний гоо зүйн онцлог шинжүүдийг шингээсэн онцгой уран сайхны өндөр үнцэнтэй урлагийн бүтээлүүд болохыг судлаачид тэмдэглэж байна. Монгол зураг нь өөрийн өнгөний зохиомж, зураасын каллиграф, хээ хуарлаг шин чанараараа өвөрмөц орон зай шийдлээр зурх арга зүгээр төрөл жанраараа дорны бусад уран зургийн төрлүүдээс нэлээд онцгой байдаг. Дүрслэг урлагийн уламжлалтай, язгуур сэтгэлгээтэй манай арт түмний ертөнцийг үзэх үзэлтэй Монгол зураг маш нарийн бөгөөд нандин холбоотой байдаг. Монголчууд өнгөний бэлэгдэл чанарыг нэлээд өндөрт тавьдаг байсан. Мөн зураачид өөрийн арт түмний дуртай өнгийг голлон ашиглахын сацуу олон зууны туршид өнгөний бэлэгдлийн онолыг буй болгосон юм. Асамбаны үзэгчдээ ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн энэ нэвтрүүлгийн гол сэдэв маань өвгөн хуурч бүтээлийн талаар дурдах бөгөөд өвгөн хуурч бүтээл маань орчин цагийн Монгол зургийн нэгэн шилдэг бүтээлүүдийн нэгэнцүү ёсоор тооцогддог бүтээл юм аа. Эндээс төгнөөд хэлэхэд Монгол зураг бол өөрөө маш их өргөн том утга агуулгатай одоо урлагийн нэг төрөл гэж хэлж болно. Аливаа улс орон болгонд үндэсний гэсэн тийм дүрслэх урлагийн чиглэл хандлага ачаалагдчихдаг. Монголд бол энэ Монгол зураг гэсэн нэг ерөнхийд нэг тийм том ойлголт бол яг харахгүй бий болсон. Энэ нь гэхдээ зүгээр яг 20-р зууны ихэнх үед юм уу, 20-р зууны сүүлэр ч юм уу бий болоогүй ойлголт. Энэ ойлголт өөрөө олон зуун жилийн дамнан одоо бий болсон нэгэн цогц ойлголт гэж ойлголцох юм. Монголын дүрслэх хөртлөө бол дундчаар 7000 жилийн түүхтэй. Энэ бол манай түүхийн үндсэд байдаг. Бүрэн наашлаад ойртуудаа дэлэх юм бол хүнүү улсын үеэс Монгол орнд одоо бугын чулуу, хадны зураг гэхмэтчлэн ийм их уламжлалт түүх материал өнөөдөр бид газар нутгаар хадгалж байгаа юм аа. Тухайлбал хэдэн мянган жилийн тэртээ хойд цэнхрийн агууд зурагдсан хадны сүв зураг, түүнээс ош зурагдсан 13-р зууны хаатын хөрөг зураг, уйгур китаны үеийн ханы одоо турфаны тэр одоо хамт ургагны зураг, энэ бүгд бол бүгдээрээ зохицоороо Монгол зураг гэсэн ойлголтод багтаж орох хэвээр. Урлаг судлалын үүднээс зүгээр л дүрслэл хийчдэг гэм хаттай маягийн юм гэдэг ойлголтоос бид бүөр тийм тодорхой нэр том яа гэсэн хаттай зураг гэж. Ингээд нарийн урлаг судлалын үүднээс бусад олон бүтээлчдийн ажил үйлс ингээд ачаад байхад хаттай биш нэлээд орон зайтай байдаг байна. Тэгэхээр энд бол Монгол зураг маань Монгол хүн маань өөрийн гэсэн аргаар орон зайд оруулж хийжсэн гэдэг юм шин нээлт бидний дунд одоо дэлгэрэх болсон. Монголын дүрслэх урлагт гүн цэнхэр, улаан, ногоон, шар, цагаан зэрэг өнгөнүүд зохилдог. Завсрын өнгөнүүд маш ховор ашигладаг байсан ба тод өнгөнүүдтэйгээ ихэд нарийн зохилтуулан ашиглаж чаддаг байсан нь Монголын уран зургийн өнгөний зохиомжны онцлог тал гэдгийг судлаачид тэмдэглэдэг. Монголын ард түмэн номин ногоон, элсний алтан шаргал өнг, газрын бор өнг, тэнгэрийн хөх өнг,
уусын хөх хүн гих мэт янз янзар өнгийг нэрлэж зохилдоогүй өнгөний нэгдлийг бохир хертэй өнгө химээ нэрлдэг байжээ. Тиймээс зураачид тод тунгалаг өнгнүүдийг бүтээлдээ ашиглахыг эрмэлздэг байсан нь бидэнд өвлөгдөн үлдсэн цөөн боловч гайхалтай сайхан урлагийн бүтээлүүдээс харж болно. Монгол зургийн өөр нэгэн сонирхолтой онцлог нь орон зайн өрмц шийдэл. Хэрв барууны уран зургийн онолд нэг цэгээс нэг төвшөнд харж зурсан мэт алслал болон гэрэл сүдрийн хөдөлгөөн байвал орон зайтай гэж үздэг бол Монгол зурагт орон зайн мэдрэхүүн нь тис ондоо юм. Монгол зурагт орон зайг нисэж буй шувууны өнцгөөс зурцэлдэг. Инснээр үзэгч уран зураг дээр дүрсэлсэн бүхэл үйл явдлын гэрчин болох бүгдийг нарийн харах боломжоор хангагддаг. Үүнийг олон өнцөгт зураг гэж нэрлэж заншжээ. Үнэхээр л Монгол зураг нь ертөнциг дээрээс нь харж буй мэт орон зайг үүсгэж чадсан өөр хаанч байхгүй онцлог шинж чанар юм. Үзэгч та бүхэндээ Монгол зураг гэж юу болох талаар мэдээлэл өглөө. Харин тийм үзэгээр танилцуулах өвгөн хурц бүтээлийн талаар одоо хамтдаа сонирхцгаая. Монгол улсын төрийн шагналт ардын зураач Өвчингийн ядам сурангой 1958 онд энэхүү зургийг бүтээжээ. Энэхүү өвгөн хурц гэдэг бүтээлийг бүтээсэн талаар дурдхад юуны өмнө 1920-аад оноос хойш орхитуулаад ирсэн үндэсний буюу одоо Монгол зураг дахин сэргээх талаар тухайн үеийн одоо урчууд хилэлцсэн ярсны үр дүнд тодорхой уран бүтээлчд Монгол зургийн бүтээлүүд тойрож эхэлсэн байдаг. Нэгэн үе Монгол зураг гэдэг нь чухам юу юм бэ? Монгол зураг хэрэгтэй юм уугүй юм уу гэдгийг ер нь хүн анхаарах болсон. Хувьсгалын ихэн үе тухайн үеийн нийгмийн үйл явдлаас хамаарч ирсэн. Энэ яг үндэсний гэсэн болгоно ирс үүсгэж байсан энэ цаг үед зураач чадам сурангой яг энэ бүтээлийг тойрсон байдаг. Өнгөрсөн хуучны одоо тэр хувьсгалаас өмнөх нийгмийг шүүмжилддэг байсныг бас дотоод тунгаан монголчууд тэмчих ятаа үгээгүй одоо тэр маш их сайхан үн төв байгаагүй арт өм биш гэдгийг харуулах үүднээс энэ бүтээлийн илүүтэй тойрсон болов уу гэж ажиглагддаг. Ядам сурм багш бол сууд арга барилаараа сууд ухаанаараа юу гэж шийдэв гэхээр ер нь монгол зургийн тэр уламжилтыг цааш нь хөгжүүлэн зүйтэй юм гэж өөрийн цэвэр өөрийн санаачил байсан юм байна. Тгийм одоо тэр баригдмал байдлаас арай шинчилж одоо орчин үеийн одоо өрнөдтийн одоо уран зургийн одоо тэр гурван хэмжээст гэж ярьдаг тэр алтын уран зайг монгол зургийн одоо уламжлалт зурх арга барилтай хослуулан бүтээж өгснөр одоо шинэ үеийн тийм монгол зургийн төрлийг эхлүүлсэн байдаг. А энэний хамгийн тод томруун жишээ бол өвгөн хурц бүтээл үлээ. Сонин сайхан бүтээлийн нэг их том чухал зүйл нь үхээр мэдээж бид сая ярьлаа сэдв. Сэдвийнхэн хажууд бол тэр сэдвийг чухам яаж илэрхийлж шийдэхүү гэдэг дээр бол зохиомжийн асуудыг маш гоёд сайн хийсэн. Нэмэхүү бүтээлийг бүтээсэн талаар цус дуртахад их соён гэгээрүүлэгч Бэмби Эрэнчингой яг энэ морин хуурч тийм магтаалч хүмүүсийн одоо төрийг бүтээх хэрэгтэй талаар зөвлөсөн гэж дам яриа байдаг. А энэ зөвлөгөн дээр үндэслээд энэхүү бүтээлийг тойрсон байх магадaltaй байдаг. А энэ бүтээлийг бүтээхдээ анх гамдандагчлан хэдийн татсанд одоо ном хуран сууж байсан одоо лам хүний төрийг суулгаж одоо энэ өвгөн хурчин бүтээлээ авсан талаар урлагч судлаач батралгой бас ярьсан байдаг. Одоо ингээд дүгнж үзэхэд Монголын зан үйлтэй холбоотой Монгол зургийн орчин үеийн арга барилд оруулах мөртөө сэдвэн өнөртнөөс Монголд алдарсан морин хуурын сэдвийг авч хэлсэн. Ядам сүрэн 1905 онд Сэцэн хаан аймгийн Түмэн Дэлгэр сумын нутагт одоогийн Хинтэй аймгийн Нориглон сум улаануудын химийн газар мөндлөжээ. Түүний өвөг эцэг Үржин Тэрэг Сэлбэр хийдэг гарын дүүтэй нэгэн байсан агаад өөрийн дүү Эрдэнэ гүний Бурханчлаам чойд ашид 5 настайд нь шав оруулжээ. Ядам сүрэн хүү Ахламын дэргэд урлахын ухааны эрдэм заалган Бурханы хүрэг дүр бүтээл сэлбэрлэхэд шамдан суралцаж улмаар нутгийн хүмүүсийн захиалгаар гэрийн мод, тавилга, ирээлэх зэрэг ажил хийжээ. 1930-аад оны үед тэрээр хар болж Улаанбаатар хотноо суурьшиж хэвлэх үйлдвэрт ажиллаж байгаад 1934-өөс 1937 онд Зөвлөлт холбоот улсын Москва хотноо Дорн дахны хөдөлмөрчдийн их сургуульд суралцаж дүүргээд содор бичгийн хүрээлэнгийн газар зүйн тасагт ажиллаж байв.
Тэнхүү эрдэм шинжилгээ судалгааны ажил эрхэлж байгаад өөрийн зурх урлах авьяас бэлгээ улам бүр хөгжүүн дэлгэрүүлэхээр 1939-1942 онд Москва хотноо Суриковын нэрэмжит уран зургийн академид суралцсан. Харамсалтай нь дэлхийн 2 дугаар дайнд дэгдснээс болж Москва хотноо байсан Суриковын академи 1941 оноос Узбекистаны Самарканд хотноо шилжин суршихад тэнд очин суралцжээ. Гэвч 1942 он гараад дайны хүнэл улам тэлж цаашид өрөлдчлүүлэн суралцах боломжгүйд хүрэхэд нутаг хүрсэжээ. 1942-оос 1945 онуудад шинжлэх ухааны хүрээлэнгийн харьяа, хувьсгалын музей, богдхааны музей зэрэг газруудад алба хашиж байхдаа дүрслэх урлагийн газрын тулгын чулууг тавилцаж зургийн дугуйланд нь багшилж байв. 1945 оноос дүрслэх урлагийн газар химэх урлах эрдмийн их хүрээлэнд 41 жилийн турш ажиллажээ. Тэгэхээр ер нь өвгөн хуурч гэдэг маань бол зураж бүтээлдээ бол бүх өөрийнхөө сэтгэлээ, бүх өөрийнхөө нандин чанаруудыг шингээсэн байдаг. Тэгэхээр заримдаа би харахад бол өвөөгийн тэр өвгөн хуурч гэдэг зураг маань өвөө л өөрөө юм байна гэж. Одоо миний хүүхэд байх насны одоо дурсамжаас гэхэд бол өвөө өмнө өөрөө бол яг Монгол хүн л байсан. Жинхэнэ Монгол хүн гэвэл өвөө маань. Өглөө босоод гоё Монгол дийлээ өвөл өмсдөг байсан. Гоё маш гоё малгай цанхин зангилата малгайг өвөл өмсдөг байсан. Тим гоё хийцийн Монгол гутал гэдэг л өвөө маань л өмсдөг байсан юм байна. Бид нэрд бол одоо баг алчур байхад багаас минь дандаа түүх соёл монголчууд бол маш баян ард түмэн, маш гоё соёлтой, оюуны бая эдийн баялагтай одоо соёлтой ард түмэн гэж ярьдаг байсан мэт. Тэгэхээр энэ нь бол бид нэрд бол мэдээж үлдсэн байгаа. Ядам сүрэн зураач 1958 оны 100 гандангийн Дашчомбол татсанд хувраг байсан. Цэрэн Надмит гэж хүнийг натурцуулган өвгөн хуурчийн дүрийг бүтээсэн ажээ. Энэ тухай түүхийн ухааны доктор А. Баяр Магнагаа манаа аав Дууч химээх Адиата хамт гандангийн Дашчомбол татсан суудаг байсан. Их цагаан сахалтай Цэрэн Надмит гэвч 60 гаруй настай өвгөн 1958 оны 100 манаа дэрж Пионерийн ордны даргын гарын үсэгтээ бичиг үзүүлж зураач ядам сүрэн хуурч өвгний дүр бүтээхэд нь сууж зурулсан тухайгаа ярьсан гэжээ. Зураач уг бүтээлээ Монгол зургийн уламжлалт аргаар нэмгэн цаасан дээр дэвсгэр өнгө тавьж, түүн дээрээ хар зурга буулган, цэвэр тод өнгийн шорон будгаар өнгө таглаж, хөнгөн дагнаас уусалтаар гэрэл сүдрийг нь тодруулан гаргажээ. Тухайлбал хурч өгний царай гарыг дүрслэхдээ үл мэдэг гэрэл сүдрийг шингэн будгаар дагнаас нь зуржээ. Үүнийхээ нарийн бэрийн үзүүрээр дүрс детал бүрийг ялган хүрээ зураасаар тодруулан татаж, улмаар нухмал алтаар хээхвар чимэглэлүүдийг гүйцээн зурсан байна. Мөн хөнгөнөөс хүнд тоон руу шилжсэн өнгөөр дагнаалсан зурдаг хээхварыг хуурын цар олбог хевсэн дээр зуржээ. Түүнчлэн зураач эд материалын мөн чанарыг шууд хараа танигдахаар ялган зурсан бөгөөд булган малгай, дээлийн удраг, хурган дотор хевс зэргийг маш нарийн тодруулан зурсан нь яг л бодит мэт харагддаг. Өрн дорны зураг урлын нэгэн гол ялгаа нь өрний уран зургийн дүрслэлийг үзэгч тодорхой зайнаас харж уншдаг бол дорны нарийн бэрний үзүүрээр зурсан зургийг ойрын зайнаас үзэж байж дүрслэлүүдийг тодруулж хардаг. Харин өвгөн хуурчийн тухайд бол хол ойр аль ч харааны түвшнөөс гарсан зургийн өнгө, дүрслэл, тод томруун үзэгддэг нь зураачийн өрн дорны уран зургийн арга барилыг хослуулан эзэмшсэнтэй холбоотой. Одоо морин хуурчин хаан одоо чухам яаж хийсэн ямар янзтай гэдэг талаас нь бид нарийн харах юм бол хаттай зург маягтай хийсэн боловч нарийн харах юм бол наантай, саантай, дээр, доор, баруун, зүүн ийм их нарийн гараж чадсан. Энэ бүтээлд өвгөн хуурчийг зүгээр нэг хуурч өнөр төлөөлүүлэн зураагүй энэ хүн өөрөө энэ хуурын их шиг аялгаугаараа одоо Монголын үндэсний гэсэн бүхний танаар Өрхөө Монгол гэж юм байдгийн ийм агуу соёлтой ийм үндэсний хувцас зүсгэл хөгжимтэй ард түмэн гэдгийг илүүтэй харуулахыг зорьсон байдаг. Энэ гонцгой дөрүүлэн орон зай дотор хуурдж байгаа өвгөн гүнийхэн суус хөдөлгөөн төрх байдлыг бол жинхэнэ Монгол хүн морин хуур хуурдахтаа ямар янзтай ямар маягтай байдгийг нь бол бүрэн хадгалж чадаад тэн дээрээ бол хувцас сунар бүх юмний өнгийг хээ уулзын өмс зүүсэн бүх байдлын бол түүх судлалын үүднээс түгээмэл тийм шинжийн нь хадгалж чадсан. Тухайлан ингэ ажиллах юм бол энэ өвгөн хуурчийн барьсан хуур, түүний өмссөн дээл, гутал, гартаа зүсэн алтан бүгд хүртэл одоо бүгд л одоо Монгол гэсэн
өндөр одоо шингээстэй өвгөн хүнийхэн нүүр царай руу ингээ ороод ирэхэд нас нам бан одоо бидэнд маш тодорхой өндөр мэдлэгтэй их ухаан суулсан одоо аргагүй бидэнд бишрэгдэхээр тийм гайхалтай хүн морин хуурай юм бол ямар нэгэн Монголын зан үлд алдарсан нэгэн дуу хурд суух болов гэсэн юм санаа урлагт нь гарч ирсэн. Үндэсний одоо тэр хээ уулц ардын гар урлал тэр бүгдийг одоо авч үлдсэн цаг үе улирсан оцсон ч гэсэн Монголын төрөл хөрлийн тэр дунд орчин үеийн Монгол зургийн хамгийн одоо оргил их бүтээл гэж бүх одоо урлаг судлаач нар уран зураг сонирхч нар энэ бүтээлийг дуунагтай хүлэн зөвшөөрдөг. Тэгэхээр энээс үндэслээд нэг дүгнэлт хийж болох юм да. Төрслөх урлаг дэлхийн түүхэнд өн нэртнээсээ ганц Монголд биш Европын болоод Азийн бусад төвүүдийн ард түмний дунд хөгжөлтөө Европт нэр томьёогоор бол спираль маягаар хөгжнө гэсэн. Тэгтээ тэрний ямар учиртай юм гээд урлаг бол нэг өндийш, нэг бууж, нэг өндийш явдаг гэж. Тэгж хагаад үе үеэрээ бол шин шин нээлтүүд ихийг. Тэгэл энэ үнэн юу гэх зэрэг манайхаар ярих юм бол шинжлэл уламжлал, уламжлал шинжлэл гэсэн агуулга болж байна. Зураач энэ хүү бүтээлээ тойруулж байхдаа авяас бэлэг, ухаан чадал, тэгш дүүрэн, ёстол зүрх мэдрэн, биер гүцэн ухаан бодлыг хүчлэхгүй дүр бүтээн гэсэн эртний даогийн сургаал шиг эд бүтээн тойруулж байсан байна. Энэ бүтээл өөрөө яг төрөнд дурдсанчлан одоо Монгол зургийн одоо тэр уламжлалт зургийн өөрийн бүтээх дистраал одоо технологи гэж байдаг л да. А юу төрөнд бол одоо хамгийн одоо алсын тэр дэвсгэр өнгийг бол тавьж өгөх хэвээр. А энэ бүтээл дээр бол одоо энэ хул шаргал дөнгөөр дэвсгэр өнгийг тавьж өгөөд а үүн дээр цохомжийн яг голд одоо гурвалжин пирамид төсөлд одоо өвгөн хурчин төрийг оруулж гүсэн байдаг. Энэ нь одоо нэг талаараа уул, овоо тий тэр бүгдийг одоо бас яг илэрхийлж өгдөг. Симметр цохомжийг энэ бүтээл одоо оруулж гүсэн байдаг. Одоо ямар нэгэн талдаа одоо илүү зүвэл, илүү өнгө одоо нэг тал руугаа хэтрхий хилтгэсэн зүйл энэ зургт бол одоо нэг их мээр байдгүй. Аа тэгээд тодорхой хэмжээнд орон зайг бас яг энд бий болгож одоо харуулсан байдаг. А энэ бүтээлийг харахад бол энэ хүн одоо ямар нэгэн хуурын аялалгүй их шиг хуурданга өмнөө суугаа үзэгчтэй бол харцаж буй одоо харж буй мэтэр төрсөлсөн байдаг. Одоо түүний харцнаас харахад бол яг харахгүй энэ хүн бол хүмүүсийн өмнө одоо баг зэргийн одоо тай цэндэр дээр гараад энэ хуур хөгжим тоглож байгаа мэт сэтгэл бол үзэгчтэй яг харахгүй төрдөг. А энэ нь бол энэ хүний цаанаугаа тэр хан тэгээд энэ наан дэвссэн эсхий ширдэг түүн дээрээ дэвссэн энэ олбог гудс энтэр нь бол яг яалтчгүй одоо алстай хуулийг хэрглэж бүтээсэн байдаг болохоор энэ зург өөрө наашаага үргэлжлэлтэй мэт одоо үзэгчд одоо хуурдаж өгч байгаа мэт сэтгэлдлийг бол төрүүлж өгсөн байдаг. Нарийн одоо арга ажиллагаа энэ дээлэн дээр байгаа энэ лууны хээ энэ хуурын цар одоо түүн дээр байгаа энэ угалц хээ ловсон хуурч гээд бас бүтээл төр яг энэ морин хуурыг тагч давтсан байдаг. Энэ бүгдийг бол одоо маш их материалын талаас нь илүүтэй төрсөлж гүсэн байдаг. Одоо ямар нэгэн тийм хийсүрэш одоо яг л жинхэнэ одоо пит зөвлөгдөг нь бол илүү их харуулж гүснэр бас их онцлог байдаг. Одоо түүний ядан сүрэнгийн олон бүтээлүүд байдаг ч гэсэн хамгийн уур чадвар одоо цохоомж бүх юм одоо зэрэг цогцсон бүтээл бол яг харахгүй нэг хуурчуд. Энэ одоо Монгол зургийн биерний хүн төнгөн татлаг нарийн биерний тэр хөдөлгөөнийг бол энэ зургийн одоо энэ нарийн хээ энэ бүх тэр угалцнуудаас бол харахад бол үнэхээр орчин үеийн хэлээр бол үнэхээр тасархай бүтээл болсон харагддаг. Яг энэ бүтээлээ бүтээснээс хойш бас нэлээдэн бүтээл тойрсон байдаг. А тэр болгон бас л зохиомжийн хувьд төгс шийдэлтэй боловч одоо яг энэ уур чадвар гүйцэтгэл дуусгасан одоо энэ хээ угалцаа нарийн чанд зурсан нь бол энэ өвгөн орчин бүтээлд бол арай л хүрдгүү. Энэ зургийн талаар бас нэг сонирхолтой зүйл дурдхад зураач өөрөө 1947 онд Чингис хааны хөргийг зурсан байдаг. Чингис хааны дүр, энэ өвгөн хуурчин дүр хоёр бол ухтаа бол бараг нэг хүний арай нэг ахмаг нас, арай залуу нас хэрэг одоо зурсан мэт сэтгэлдлийг бол одоо хүмүүст төрүүлж байдаг. А тэгээд энэ зургийн хамгийн гол агуулга нь бол монголчууд хэн байсныгаа битгий мартаарай. Энэ мэтчлэнгээр одоо ингэ түгэн дэлгэрүүлж түүнийгээ зүгээр би монгол зург дуртай, би монгол хөгжим тоглодог морин хуур биднийх гэж яриад байх биш, тэрийг хүн болгон эзэмшдэг чаддаг байх хэрэгтэй гэдэг энэ зургаас жишээлэн хэлэхэд энэ зургийн утга агуулга бүрэн ойлгох болно л доо.
Мөн зургийн зохиомж дүрслэл өнгө зохицол тэнцэтгэл зэрэгт нь илүүцэн сул зүйл нэгийхэн ч үл ажиглагдана. Зохиомжийн төвд хар булган, нудраг бүхий хурхан дотортой чисжүү эмжээртэй шар гуйлан товчтой. Урд зүгээс гаралтай алтан лун хийтэй хондон улаан дээлэн дээр ногоон дурдан бүс орон. Сампин зангидсан улаан оройтой цэнхэр торхон бүчтэй ямбуу хэлбэртэй хар булган малгай өмсөж улаан ширмэл хараатай ногоон имжээр ширмэл угалцтай монгол гуталчийн нүдэн дулаах мишээсэн урт цагаан сахалтай өвгөн хурч үзэгчдийн зүг ширтэнгээ морин хураа татан сууж буйгаар зурсэлжээ. Өвгний барьсан хуурн нь хуучин цагийн сүмбөр хэдтэй улаан зогдор бүхий сартай морин толгоон сэлбэртэй бөгөөд ногоон улаан холсон царан дээр үлзий угалц хий холсон чимэглэлтэй. Хуурны толгойд ороосон хүүх хатагны үндсэн хоёр үзүүр хуурын аялгау татлагын химлэлийг сонордуулах мэт уран зөөлөн хөдөлгөн үүсгэж ажээ. Хул шаргал өнгийн дэвсгэр бүхий арын хан дээр алтан өнгөөр үүлэн дунд дүүлэх арслангуудыг биерийн уран нарийн хөдөлгөнөөр татжээ. Ханны баруун тагаас унцсан ланц хээтэй шар дурдан хөшгийг ногоон торгоор баглаж уйсан нь тогтун амгалан байдлыг илтгэх мэт. Хуурч өвгөн эсхийн ширмэл ширдэг зулж дээр нь ам дөрвөлжин алхын хийн хүрээтэй угалц хүрэн олбог хевсэн дээр бохирд суусан байхаа дээлийн хормонд орос хөх торгон өмд мөнгөн тоногтой хит утхан цохойж харагдана. Хуурч баруун гарын сурмаг агаад алгуур зөөлөн хөдөлгөөнөөр татлах татаж зүүн гарын хуруунуудын дунд уй өндөгний торгон үзүүрээр хуурын хос чавцсыг цохихажээ. Өвгний хоёр гарын ядам хуруунд цэнгийн алтан бүгч гялцсан. Энэ нь зүгээр чимэг гоёл төдий биш, монголчууд эдийн дээдийг идэлэн, эдэний дээдийг хүртэж алтан мөнгө эртний чулуу зэрэг нүнжигтэй тансаг эдлэлийг өдөр тутамдаа хэрэглэж ирсэн арт түмэн гэдгийг илтгэн харуулж байдаг. Мэдээж энэ өвгөн хуурч гэдэг зургаараа юуг бид нэр дамжуулах гэсэн хойч үедээ тийм энэ үр хүүхдүүддээ залуу үедээ тийм ээ Монголоо байцгаая тий Монгол сэтгэлгээ бүр алдцгаа бүгдээрээ Монгол уламжлаа бити хайчаарэ гэсэн тийм юмыг л захиж байсан байна. Өвгөн хуурч бүтээл нь гадаа дотоодын урлаг судлаачдын анхаарлын төвд байж, ном сэтгүүлд олонтоо хэвлэгдэж, Монголын нэрийн хуудас болж та бидэнд хэдийн танил болсон бүтээл юм. 2003 онд Японы томоохон хотуудад дэлгэгдсэн Монголын уран зургийн галерей болон зан базарын нэрэмжит төрслөх урлагийн музейн Монголын орчин үеийн урлаг эртнээс идүүгээ хүртэл үзэгсэлэнд дэлгэгдэж, гадаадын урлаг судлаачдын сонирхлыг ихээхэн татаж байжээ. Өвгөн хуурч бүтээл нь бүтээгдсэн цагаас эхлэн Монгол түмний бишрэл хүндэтгэлийг хүлээж, сайн сайхны бэлэгдэл, урлагийн тэнгэрийн толт болон үүрд мөнхөрч, хойч үеийнхний оюун ухаан авяас бэлгийн онгод хямрыг залан дуцаар байгаа юм. Энэхүү бүтээлийн тухай үзэгч танд танилцуулсандаа баяртай байна. Дараагийн дугаартаа бид зураач Гэ Одонгийн ажлын дараа бүтээлийг танилцуулна.